Дээдлэгэлт гэдэг миний хувьд бол хоёр хэлбэрээр явагддаг гэж боддог. Бие махбодын, тэгээ сэтгэл санааны. Энэ хоёр хэлбэр нь хоёулаа маш хүнд. Яагаад гэвэл бие махбодын гэдэг чинь мэдээж зодож нүдэх, харин сэтгэл санааны гэдэг чинь ингээд сэтгэл санаагаар хямруулах гэсэн үг шүү дээ. Үнэхээр дээрэлхэлт байгаа гэдгийг мэдж байгаа бол хараад тэрийг хэлэхгүй өнгөрөх нь ер нь бол бараг хамт дээрэлхэж байгаа гэсэн утгатай. Тэгээ энийг ер нь бол зөв зүйл гэж харж болохгүй. Энэ чинь энгийн л байдаг зүйл гэж харах юм бол бүр илүү аймар муудна. Технологи хөгжлийн хэрээр нөгөө нэг сошиал хаягууд аягүй их болохын улмаас кибер халдлага буюу кибер дээрэлхэлт ер нь аягүй ихсэж байгаа шиг санагддаг. А тийм болохоор би яг үеийнхээ найзуудад сошиал орчныг илүү зөв зохистой, тэгээд илүү бусдыг одоо тий гомдоохгүйгээр ч юм уу бусдыг дэмжиж ашиглаасай гэж хүсэж байна. Одоо энэ хүүхдүүд янз бүрийн юмд өртөж байна. Бие биенийгээ дээрлэх ажил их явагдаж байна. Эмэгтэй хүүхдүүд ч адилхан эрэгтэйчүүдээс дор болчих гээд байна. Тэгээ хичнээн нөгөө хоорондоо тийм бусад ангийн хүүхдүүдтэй муудалцах тийм тохиолдол гарлаа ч гэсэн ерөнхийдөө бол тийм далдуур угаасаа далд хэлбэрээр байдаг байх гэж бодож байна. Дээрэлхүүлж байгаа хүүхдүүд ерөнхийдөө өөрсдөө дотроо нуудаг, ичиж явдаг гэсэн үг. Тэгээ ер нь тийм нөхцөл байдалд байгаа хүүхдүүдийг ойр дотны багш, эцэг эхчүүддээ шууд хандаж хэлээсэй гэж ер нь бодож байна. Сургууль болгонд ч юм уу эсвэл анги болгонд ийм тараагаад дээрэлхэлтийн талаар яг ингээд ямархуу хүүхэд яг ийм тодорхой хүүхдийг нь бичээд, а гэхдээ тэр хэн бичсэнийг харагдуулахгүй тийм судалгаа явууласай гэж үнэхээр хүсэж байна. Хохирогч болсноосоо битгий ичээсэй, харин гэмт хэрэгтэн байхаасаа ичээсэй. Яг хөө ерөнхийдөө бол яг сургалт бол юм зөндөө олон байдаг. Одоо насанд нь тохируулаад ч гэх юм уу сонирхолтой арга барилаар тэмцээн уралдаан маягаар ч юм уу нэг тийм шагналтай байх юм бол хүүхдүүд илүү их ач холбогдол өгөөд оролцоод тэгээд нэг тийм байх юм болов уу гэж боддог. Миний бодлоор бол одоо энэ хүүхдүүдийг ер нь багш нар нь нийгмийн ажилтан гэж байдаг л ах. Тэд нар бол одоо тусад нь тийм семинар одоо юу ч байдгийг тийм ээ, чөлөөт цагаар нь цагдаагаас ч гэсэн одоо энэ хэв журмаар ирж одоо хүүхдүүдийг ингэж болохгүй гэсэн тийм юм уг нь хичээл мичээл оруулах тийм сургамж өгмөөр бодогддог.